Таны идэж үзсэн хамгийн хачирхалтай эсвэл өвөрмөц хоол юу вэ? Мэлфира Маршал Уэйд бол дээдсийн нийгэмд гадуурхагдсан язгууртан бүсгүй. Яагаад гэж үү? Мангасын мах идэх дуртай болохоор. Ихэнх хүмүүсийн хувьд мангас бол аимшигтай зүйл. Хөрхөн бөөхөл идэх тухай бодох ч хэрэггүй. Харин Мэлфира тэднийг огт өөрөөр хайрдаг. Тэр ээжийнхээ зохиосон ич эдийн аргыг ашиглан мангасын биеэс аюултай шидийг нь гаргаж хоол хийдэг. Ингэснээр мах нь аюулгүй бүр гайхалтай амттай болдог. Мэлфирэгийн хувьд мангас гэдэг айх зүйл огт биш. Тэд бол зүгээр л нээж илүүлэхийг хүлээж буй ховор ус. Харамсалтай нийгэм түндээ санал нийлдэггүй. Харин ч түүнийг эдэмхий хорон санаад гэж муугар хочилдог. Нэг удаа хааны үдшилхийн үеэр галзуурсан мангас дайрахад түүнийг Арстиде Галбрейт аварна. Тэр бол хаан тусад айдас төрүүлдэг домогт гүн, цуст галзуу гүн. Бусад хүмүүс мангасаас айж байхад Мэлфира харин тайвнаар очиод махыг нь шалгаж амт нь ямар байх бол гэж догтлон ярьж эхэлнэ. Түүний энэтхээд байдал Аристидийн анхаалыг тэр даруй татан шууд гэлэх санал тавихаа зарлана. Гэхдээ Мэлфира үүнийг буруугаар ойлгоно. Тэр зүгээр л бизнесийн хамтагч болох санал гэж бодно. Аристид мангасын мах нийлүүлэн харин Мэлфира түгээр хоол хийн. Ингэж дээдсийн нийгмийн хамгийн хачирхалтай хамтын ажиллагаа эхэлдэг. Хоши Канатагийн зохиолоос сэдвэлсэн Акучики Режото Кёкэцу Кошаку араас 8 эхэндээ маш сонирхолтой санагдсан. Гэхдээ цаашаанаа жоохон тийм. Миний хувьд идэж үзсэн хамгийн сонирхолтой хоол бол атлын мах. Яг дахианы мах шиг л амтагдсан. Өдөр бүр нэг аним.